Орой мэнд эзэгчдээ сайн телевизийн оргил цаг мэдээллийн хөтөлбөр маань эхлэхэд бэлэн боллоо. Бид олон нийтийн ашиг сонирхлыг эрхэмлэн олон ургуулж үзлийн энэ дэр байж тэнцвэртэй мэдээллийг та хүндээ хүргэж явах болно. Аймгийн засаг даргын зүгээс нэг байгууллага нэг өрхийн амжиргааны түвшинд туслах үүрэг даалгаврыг өгсөн билээ. Тухайн үүрэг даалгаврын дагуу аймгийн 10 дугаар багаас явуулсан судалгаагаар 10 гаруй айл амьдрах чадвар доройгсон судалгаа гарсан байна. Тус судалгааны үр дүнгээр аймгийн ерөнхий боловсролын 7 дугаар сургуулийн хамт олонны санаачилгаар тухайн багийн иргэн хээгийн гэрэг засварлахаар болсон байна. Өнгөрөх шамралтын өдрүүдэд 7 дугаар сургуулийн 12 ажилчин өөрсдийнхөө сургуулийн ажилтаа суглуулсан хандвараа тухайн иргэний гэрэг засварлаж өгсөн байна. Өнөөдөр манай телевизийн сурвалжлах баг тухайн иргэний гэрт нь очиж нөхцөл байдал хэр дэлсэнийг тодруллаа. Ассаламу алейкум хүрмэттэй теле көрермендер. Бүгүн бир игэстэн куяс болуп отурмуз. Бунда өлгүйсүмүн 10 бак тургуну Кубанч деген агабыздын үйүн өлгүйсүмүн 7-чи мектеп ужуму үйүнүн жаңағы қашасының ішін, үйінің айналасын, үйінің сыртын әктеп, ішіне көптеген көмектер көрсетіп, осындай мал құры сияқты үйді бүгінгі үй келпіне келтіріп отырған осы 7-ші мектеп ұжымына көптен көп рахмет айтамыз. Бұл кісіні біздің аймақ халқы көп білет, өте кедей. Жанұя осы кедей үйлерге көрсететін ұйым мекемелердің көмегінің жаңағы тізімін аймақ әкімінен шығарған сол тізім бойынша бүгін алғашқысы болып 7-ші мектеп ұжымы өздерінің берілген міндеттерін жаңағы жауапты түрде атқарғанына қатты қуанып тұрмыз, толқып тұрмыз. Бұл ағада жаңағы қуанышты екен, бұл жаңағы үйге көптеген жаңағы істерді жақсы істеп бітіріпті. Бұл игі істер ары қарай жалғасын таба берсін. Жаңағы істелген жаңағы жұмыстар туралы қазір осы істеген мектеп ұжымынан кісілер таныстырады. Бұл істі ары қарай Қуаныш ағаның өзі жаңағы алып жүріп бір нәрсе болса да күтіп ұстап бұрынғы қалпына қайтадан келтірмей жылда жаңағы кішкене болса да жасап ішіндегі нәрселерді тоздырмай ұстауға жаңағы өзі де негізінен қалыптасу керек. Бұл адам өзі қалыптаспаса өкіметтен бір рет істеп берген, ұйым мекемеден бір рет істеп берген нәрсе болмайды. Сондықтан жаңағы ары қарайғы ұйымдықтарға осы кісінің жаңағы жөндегені ұқсап бір-бір үйді жаңағы жөндесе, бала шағасына көмектессе, ішіп жем тамағын алып беріп жатса, көмірін түсіп беріп жатса, бұл жаңағы нұр үстіне нұр болар еді. Сондықтан қалған үйім мекемелер сіздердің құлақтарыңызға алтыннан сырға өздеріңізге берілген бір бақбас сайынғы бір-бір үйдің жаңағы осындай ремонттарын жасау немесе сол кісілерге көмектесу жолына осы 7-ші мектеп ұжымы сияқты жаңағы атсалысады дегенге сеніп отырмыз. Үйіміз біз кіріп келгенде мұнда әттемін сасымыз келген үй деген қандай ана жол біз кіріп келгенде сасып тұратын ғой үйіміз. Сондай өзіңіз мысалы 12 мүшеңіз сау, дені қарныңыз сау, мынау сіз үшін үлкен көмек. Қазір менің жігітім мүмкіндік шектеулерінің бастығы ғой. Бір қол бір аяғы жоқ кісілер үйін айнадай қылып ұстап отыр. Біз талай үйге көмек істеп келе жатқанбыз. Қайта маған бар мына ұқсап жүгіріп жүріп осы осындай іс шараларға қатысып жүргеннің арқасында мынандай үлкен көмек алып қалдыңыз. Әйтпесе біз сізге бір 500 мың сом қалтаңызға береміз, үш ақ күнде оныңыз таусылатын болып тұр ғой. Енді мынаны ары қарата сіз анда құсап әттен біз келген сайын мына құлтазыңыз ұстып тұру керек. Енді анарға бір шкаф саяңызды орнатып береміз. Әне арташқы орамал, міне мұғалімдердің берген жаңа чай енемдерін тағы қосып әкелдім ғой. Одан кейін тағы да мұғалімдер үсті өз керек мінетін дүниелеріңіз бүгін ғана емес арасында келіп хабарласып тұрамыз. Сонда андағы кішкене таза өзіңізде де чай тамағыңызды да дұрыс ішіп
мына берген нәрсен арғарта іс қылу сіздің өзіңіздің міндетіңіз еді. Мына кісіге көмектескенде біз сұрадық, бұл не кісі? Ішіп жейтін кісі болса, біз ондай кісіге көмектесеміз деп. Иә, арақ ішпейді дегеннен кейін жарайды, онда арақ ішпейтін жаңғыз басты адам болса көмектесек. Бар көрейік деп келіп, мына кісілер көріп түңіліп келді. Одан өзім де келіп көрген мен. Енді қазір шүкір болғанда енді жақсы екен, бірталай нәрселерді енді бұдан ары қарай қала бермейді, ары қарай жалғасын табады деп ойлап тұрмыз. Сіз енді өзіңіз кішкене өмір сүру үшін белсенді болып, иә, талпынып жұмыс істеп, енді денсаулығыңыз келген жоқ болса шайтанаңызды дұрыстап істеп ішіп жеу керек. Бұндай көмек қайта қайта сізге келе бермейді. Егер сіз жақсы жүрсеңіз, біз көмектесе береміз. Ал сіз өзіңіз теріс қағыс жүрсеңіз, онда біз енді көмектесе алмаймыз. Ерген хэн ямар нэгэн төрөл садангүй Улаанбаатар хотын тоосхны үйлдвэрт 30 жил ажилласан, 3 жил сэргийн алб хаасан, одоо 62 насандаа хань болох хүнгүй үр хөвтгүй ганцаараа амьдарч байна. Сарын орлого нь 270 мянган төгрөгийн группны мөнгө авдагч, хөдөлмөр халамжуулчлагын газраас хүнсний талон болон төлөө нүрсний мөнгөнд хамрагдаж байгаа юм байна. Тэтгэврт гарах хүсэлтэй хэдий ч ямар ч бичиг баримт байхгүй учраас боломжгүй хэмээн хариулсан байна. Бүгүнгү маселе болгондо аймактан әсіресе биз 10 бактан 5-6 үй өтө кедей үйдөрдүн көзү чыккан. Сонун алгаш мына 7-чи мектеп ужумы тотугус директор менен кезигип, өзүнө барып сөйлөсүп, осындай үй бар, осындай кубаныч деген. Содон бул кишилер камиш чыгарып, 7-чи мектеп ужумунун тәрбие завушу өркөн, тагы бир 2-3 мугалим комиссиямен чыгып өзүм әкеп көрсөттүк. Алгачкы жагдай бул үйдө эч бир астында тактай жок, кум кулдаж жок, төбөсү кулагай турду, эч бир жалгыз темир төсөктөн башка нерсе жок болду. Буну мугалимдер көрүп өздөрү биригип, ойбой көмөктөшпөк болмайт экен деген, баарыбыз биригип бул кишилер өздөрү мектебинде жыйналыс ачып көмөктөшөтүн болгон. Мен 4-чү айдын биринде бул кишилер жумушчулар менен өз коллективи менен чечим чыгарып көмөктөшүп алгачкы көмөгүн берип жатыр. Бунда азыр төбөсүн жөнүндө деле кабыргасын сылады, сырты ичин бирок сылап, терезесин ауыстырып шилин кайтып сырлап, эсик терезесин каптап сырлап үстүп көмөктөшүп жатыр. Бул уюмга биз энди көптөн көп рахмат 10 баг акимат атынан, өз атымдан, калк атынан. Бул киши болгондо өзү жалгыз турат, көп калк тааныйт, өзү көбүндө талбайда сурап сурап отурат, жалгыз басты, арак ичпейт, өзү жалгыз курупа гана бар, тиричилиги аз, содон осындай жалгыз өмүр сүрүп отурган, үй жагдайы лауга таяп. Осындай шарага баарыбыз куба болуп баста мында тааныштырып, энди мени болдуруп, ишке асырып, мына мектеп ужуму өз коллективи астына кулдаса барлык мүмкүнчүлүгүн сырткы кашанын тазалыгына чейин иштеп үстүп көмөктөшүп жатыр. Сондуктан ошол мектепке бага акимдин атынан, өз бактын калкы атынан рахмат айтайын деп отурум. Бул 13 бактын азаматына кийин сиздердин бак тарапынан кандай көмөктөр көрсөтүлөт? Энди жаңы өзүңүз айтып отурсуз, бул кисилер гана группа гана бар деп. Бул киши сонда күндөлүктө өмүрүн, өзүнүн өмүрүн калай алып жүрөт экен? Бул киши кийин группадан башка азыр эмгек камкорлук даярчылык орунунан көптөгөн көмөктөр берилип жатат. Сондай көмөктөр осындай кисилерге бериле ма? Ошо жөнүндө берилет. Буда энди биз осту бурунда көмөктөшүп турдук ишип жем толону. Азыр ишип жем толону башка да жагдай көмөк жок, бирок калымжыга айтып сондай жагдай менен энди өзү жалгыз басты болгосун көмүр отунга киргизип коюңуз, анын акчасы түшкөн жок. Группада болгондуктан көмүр отунга жабыл киргизип коюп отурмуз. Энди башка бизден сондай көмөк жок, бирок өзү кандай уюмдуктан көмөк келсе бул кишиге арасында каркалыкпа башка да уюмдардан келген көмөктөн аздап берип отурмуз. Энди нөм берет деген жок, бирок бул киши жалгыз басты өзүнүн группасын дурустап иштеп, үйүн таза устаса өзүнө жеткиликтүү нерсеси бар. Күнсүнүй толонун алат, жалгыз басты киши болгондуктан буга карамай отурган жок, бирок үнөмү айтып жүрөбүз. Өзү да кичине салактылоо маан бермейди, айтпесе мүмкүндүгү бар. Тухайн иргэний гэрн хүн амьдрах нөхцөлгүй ганц төмөр орноос өөр тавилахгүй байсан байна. Аймгийн 7-р сургуулийн ажилчид тухайн иргэнд гүнс бэлэн мөнгөөр туслахаар төлөвлөсөн ч гэр орнотой нь очиж таньсны дараа мөнгө төгрөх өгөх биш, гэр орныг нь цэгсэлж янзалж өгөхөөр төлөвлөсөн байна.
аймақ әкімінің шарасы бойынша біз бүгін 10 уақытта тұратын Қоныш деген кісінің үйін жөндеу, ремонттау көмек бересіңдер деген осыған байланысты бұл кісінің үйін келіп көру өзіміз ақшалай көмек ішіп жем берейік деп басында ойлағанбыз. Сөйтсек бұл кісіге ондай көмек керек емес, алдымен үйін жөндеу керек екен. Сондықтан біз коллектив ақылдасып отырып жұмысшылармен азғантай ақшаларымызды жинап осы кісінің үйінің іші сыртын астын түгелдей жаңалап жөндедік шамамыз келгенше. Бұл кісі енді ары қарай осы үйді алып жүрсе жалғызбасты адам екен, болмаса бір шыны шайын жылы жерде таза жерде ішсе екен деген ниетпен үйін жөндеп бердік. Бұл ісіміз ары қарай осымен тоқтап қалмайды деп отырмыз. Ары қарай да отын көмірден ішіп жемнен күнде болмаса да мезгілінде айында көмектесіп отырамыз деп коллектив өзіміз солай шешіп отырмыз. Бұған көмектескен 7-ші мектеп коллективіне барлығына рахмет айтам. Осы кісілердің арқасында бір үлгейдің бір қалқы болса да бір таза жерде жылы жерде тіршілік етіп жатқанына қуанып жатырмыз. Бұндай жақсы істер ары қарай жалғасын тауып жалғаса берсе, мына кісіге көмек беретін кісілер болса көмектесіп, бір кісі болса да ауырып сырқамай таза жерде өмір сүрсе екен деп тілейміз. Біз ең алғашы осы үлгі есімінен берілген тапсырма бойынша Қуаныш ағайдың үйіне келіп танысқанбыз. Танысып көріп мен өз көзіме сенбегем. Адам пенде мынандай үйде тіршілік етеді екен деп өзім таң қалдым. Әрбір үйге барып біз үйтіп көре бермейміз. Алғаш келгенде мына кісінің орны енді тек үйдің ішіне кіріп келгенде асты мал жататын қора сияқты күң болғанда көмір тіпті төсекте жалғыз бір көрпе жатты. Мөлдір қара чай сосын әгі жанындағы үйлерден түнгі қалған тамақты жылтып жейтін қалдай болатын. Сосын мына кісімен мен ерекше танысып, сіз группаласыз ба, пенсия аласыз ба деп сұрадым ғой. Бұл кісі 62 жаста екен, пенсия ала алмайды екен. Қалайша пенсия ала алмайтынын мен де түсінбедім. Ал негім халым жас, сол группаның ақшасын алады екен де оны мына үйді сатып алғанда зейіл алып соған беремін деді. Сосын кейін біз мектепке барып бұл кісінің жағдайын таныстырып айтып бүткіл мұғалім зәкірлер қолдап біз ақшалай қаражат жейдік та ақша бергеніміз керек жоқ екен, мына кісінің тіршілік ететін ортасын пайда болдыртайық деген пікірге келдік. Сосын біздің мектепте 12 еркек жұмысшылар бар. Осы еркек жұмысшылар екі күн келіп ең алдымен біз астының бірақ топырақ көңін шығарып үш мәшіне қоқ арттық. Одан кейін астына лай қойып тазалап іш сыртымен цементпен шоқалап шоқамен төбесінен тоқтың монтажын тартып лемпірмен қаптап үй ұқсаған үй жасап бердік. Одан мына кісінің жатар орнын төсегінің матрас көрпесінен тартып бірақ өзгертіп бердік. Сонда біздің мектептен жиналған ақша болғанда 468 470 000 төгірік жиналған. Ары қарата да осы бір рет ақшалай көмек бүйтіп жасап тастадық деп жатпаймыз. Енді жиі жиі келіп хабарласып тұрамыз. Мына арада біраз жөндейтін нәрселер тағы бар. Столдың үстіне құлтасынан жалып мына жаққа бір тәбір телевизор ешекім мектептен зәкірлік айтып таныстырып отырмын. Ары қарата да көмегімізді жасаймыз, жиі жиі келіп хабарласып тұрамыз. Жалпы халыққа айтарымыз, бір отбасы болсын осындай дұрыс тіршілікте етейік. Қазағымыз үшін бір біріміз үстіп атсалысып кірісейік. Осы іс шараны мен өз басым аймақ әкімі шығарған деді, одан үлгісімен жалғастырып келе жатқан іс шаруалар екен. Осындай игі іс шаруалар жалғасын таба берсе екен, бір күн болсын халқымыз дұрыс тіршілік етсе екен, бір күн болсын бәріміз бақытты деніміз сау осындай өмір кешейік деген тұрғыдан осындай қолғабыс жасап жатырмыз. Ары қарата осындай істер жалғаса берсін деген тілектеспін. Барлық халқым айтатын аман есен деніміз сау осындай тамаша ортада өмір сүре берейік деген тілектеспін. Манай аймагт ийм амьдралаар амьдарч байгаа хүмүүс хэр их байгааг бид мэдэхгүй. Ганц л амьдрах энэ хорвоод бие биендээ урам өгч амьдрий. Хүмүүсээ бие биенийгээ хайрлаж, нэг нэгэндээ өөрийн чадах чинээгээр тусалж амьдриа гэдгийг 7-р сургуулийн хамт олонны зүгээс уриалж байна. Би Улаанбаатарда өскөн адам.
сосын Улан Батыр төшкөн турлу батадан асырып тасымда жүрүп өстөштүм. Соң Улан Батырга 16 жашыма кеп паспорт алып жумушка кирдим. Улан Батырга кирип сабатка кирип жумуш таап сосын ачылды деп аны аскерге аскер барып үшүл жүрүп келдим. Сосын кеме сөзүн башылып ел батрас жумушерим бирок эметип коркуп чыгып кетип качатылып кетип сосын ошол жакка келдим мен. Сосын ошол жакта эмтирип жатырмын бияк. Тумуш курган экенсиз, үй ишиңиз кайда? Үй иши кургам жок. Энтем билмеле болмой деп атырмын мен. Ээ болотун билмейм. Үйлөнбөгөм. Бала чагарым жок. Ой жок жок. Бала үй бар болсо иштеп жүрөмбү мен. Ошол жакта туус тууган деген, жалпы өзүңүздүн туус тууган, агай туус деген. Ой, ой, жок, жок. Ондай экстермиз кайда? Ой, кайдан билем мен. Жалпы энди бурун Найстер сизин группаңыз канча, сиздин осо бир айлык турмушуңузга жеткиликтүү нерсе эмес? Мына жоба көрпө деген бул баягы сот 200 алып 270 алам. Сол дет көп мына читин токтун акчасын берем. Анын кей чай туз алам, сол жетпейт кейин, жетет кейин, жетпей калат. Энди өзүңүз жалгыз басты экенсиз, буда энди азыр читин токтоп деп туратындай сизге онча көп чыгында чыгып турган жок экен. Сонда 270 деген жалгыз басты кисиге сонда жетпей кайын жетет. Өзү чай темекин кетип калат. Арак ичпейм, татпайм. Жашыңыз нечеде? 62. 62. Сиз энди азыр 62 жаштагы курмет демалысына чыгатын жаш кой. Ой, кайтып чыгатын ким биледи? Таткылык бар беп сол. Жүрөбөр дейт. Сосын кайтам мен. Жүрөбөргөн башка жок. Айтпасам мен 70 80 келгенче үсүп жүрөм дегенде жүрөбөр дейт. Кайтам жүрөбөргөн башка. Кандай да бир жумуш істеп атындай өзүңүз. Ой, оган жаш күндө иштедик. Энди бир бас айланып чыгып калам кей күнү. Бас нашер болуп отур. Азыр мен бир башын өзү көп башы байла айланат. Келген жигит калам. Ошо үйдү калай алдыңыз? Ошо үйгө баягы соло элдер баягы эң алгач келгенде базарда 20 000 теңге мен толомун кирип турду го бурун. Соң базарда 4-5 кагаз жазып кеудеге тагып базар кимдесине турдум. Калкыдар баягы сол 1-2 теңге берип 10 000 теңге 500 теңге сөйтип берип отуп 300 000 теңге болду бурун заман 300 000. Сонун ошо сатып алып эмдирип жатырмын сол эми. Ой рахмат жаш, узак болсун. Жумуштарына алда болсун. Биздин карандарга дөөлөт алды жүрөт эмети болсун. Жолдарында бакты болсун. Балада ден сау болсун. Айтарымын деп ошо кайтам. Үйүңүздүн дадими кылып жөндөп берип да, адеми энди тагы да келип жөндөп беремиз дейт, жыйказдар келип беремиз дейт. Калай устайсыз? Сизге осундай ырмап жатырмы, осылай истеген? Ошо бала, ошо болду, бала. Көп рахмет, жаш сак болсун. Жумуштарга көп рахмет. Пенсияга чыксам деген эмнеңиз жокпу? Дебазга деткурга чыгайын десем чыга алмай сол чатак болуп тур. Материалдын баарын өртөп тастаган. Кужаттарыңыз өзүңүздө кандай кужат бар азыр? Кужат деген нерсе барбы өзүңүздө? Жеке басыңыздын куалиги. Куалиги дегенде азыр жай паспорт деген бир паспорт бар, одан башка кишүүнүн эми дептери бар, одан башка түгү жок. 30 жыл жана кирпич заводунда жумуштадым деген сол жерде бир эч кандай куалиги жок басы? Ой жок, кайда түгү жок, бара өртөп тастаган. Бары өрттөп бурунку заманга дарыгдардын баары ауысуп кеткен, Казакстанда кетип калган супер өрттөп мына эркеп бурго өшөрдүн эркебинен жибердик Улан-Батыр эркебине. Жок чыкпай койду го. Жок жок деп чыкпай койду. Жаңы эркебиге барып келген 3 жыл болду, башка түгү жок. Дулааны үлрэл эхэлсэндэ холбогдуулан загас анганах
үйл ажиллагаа ихсэх хандлагатай байдаг анаа. Гэвч яг энэ үед буюу 4 сарын 1-ээс эхлэн 6 сарын 15-нд хүртэл загасны үржлийн үе байдаг талаар мэрэгжлийн байгууллагуудаас ард иргэдэд сурталчилж, байгаль хамгаалагчид хамгаалж хяналтаа сайжруулсан ч энэ төрлийн зөрчил буурахгүй анаа. Анаг нүрийн тухай хууль нь зааснаар улсын тусгай хамгаалалттай газраас үржлийн үедж, энгийн үедж загасчилсан тохиолдолд эрүүгийн хэрэг үүсэх нь 1-5 жилийн хорих ял оногдуулахаар хуульчилсан байдаг байна. Энэ асуудлаар манай сургуульчлах баг холбогдох албан тушаалт нь байгууллагуудаас тодруллаа. Дулааны үйлрэл эхэлсэндээ холбогдуулан загас агнах үйл ажиллагаа ихсэх хандлагатай байдаг байна. Гэвч яг энэ үед буюу 4-р сарын 1-ээс 6 сарын 15-ны хүртэл загасны үржлийн үе байдаг талаар мэрэгжлийн байгууллагуудаас ард иргэдэд сурталчилж, байгаль хамгаалагчид хамгаалж, хяналтаа сайжруулсан ч энэ төрлийн зөрчил буурахгүй байна. Анаг нүрийн тухай хуулийн зааснаар улсын тусгай хамгаалалттай газраас үржлийн үедж, энгийн үедж загасчилсан тохиолдолд эрүүгийн хэрэг үүсэх нь 1-5 жилийн хорих ял оногдуулахар хуульчилсан байдаг байна. Харин орчны бүс буюу тусгай хамгаалалтад багтаагүй газар нутгаас загасны үржлийн үед болон ахуйн хэрэглэнээс хэтрүүлэн агнасан тохиолдолд зөрчлийн тухай хуулиар зогсуулж 5 сая 400 мянган төгрөгнөөс 27 сая хүртэлх төгрөгөөр торгох арга хэмжээ авдаг талаар мэрэгжилтнүүд онцлоо. За, эхэн үед үзэгчдээ тав хүнд энэ өдрийн мэндийг хүргэе. За, хаврын дулаан үйлрэл эхэлж цагаагаар манд дуларч гол нурны мэс хайлж одоо загасчлын үйлрэл эхэлж байгаа та холбогдуулна. Цагдаагийн байгууллагаас ард иргэдэд дараах сэрэмжлүүлгийг хүргэж байна. За, Монгол Улсын амтны тухай хуульд зааснаар 4-р сарын 1-ээс 6-р сарын 15 хүртэл хугацаанд одоо загасны үржлийн үе эхэлсэнтэй холбогдуулна. Загас агнахыг хоригддаг хуультай. Ард иргэд маань энэ дээр бас анхаарах хэрэгтэй байна. Мөн сүүлийн үед одоо хууль бусаар загасчлах зөрчил эхнээсээ бол бүртгэгдэж эхэлж байна. Жил болгон байгаль орчны яамнаас ахуйн зориултаар загас агнах загасны тоо квотыг баталдаг. Тэрний дагуу тэгээд зөвшөөрөл ологдож ард иргэд маань загас агнах ёстой байдаг. Гэвч 2019 буюу одоо энэ жил байгаль орчны яамнаас нэгч ахуйн хүрээн ахуйн зориултаар нэгч загас агнахгүй одоо нэгч загасын квот ирээгүй учраас одоо ард иргэд маань энэ жил аль газраас ч одоо ямар ч загас агнахгүй байх тал дээр анхаарах хэрэгтэй байна. За, мөн 2017 оны 7 сарын 1-ээс 90 хуулийн шинжилсэн найруулах хуулийн хүчин төгөлдөр болж хэрэгжиж байгаа. За, энэ шинжилсэн 90 хуулийн 24-р зүйлийн 5 зааснаар улсын тусгай хамгаалалттай газарт одоо ямар ч загас агнаж болохгүй талаар тусгаж өгсөн байгаа. Тав хүн мэдэн одоо энэ манай аймгийн байгалийн үзэсгэлэнтэй газар болох Дайн, Цингэрийн, Саргаал нутгууд бол бүгд улсын тусгай хамгаалалттай газрууд. За, энэ газруудаар нэгч загас одоо агнахгүй байх хуультай болсон. За, улсын тусгай хамгаалалттай газарт одоо загас агнах, агнадсан тохиолдолд одоо 1-5 жил хүртэл хугацаагаар хорих ялтай ийм хэрэг болж хуурах болно. Иймд одоо ард иргэд маань энэ дээр маш анхаарах хэрэгтэй байна. Мөн үүнтэй холбогдуулж бас нэг анхааруулж хэлэх зүйл бол энэ манай хөрш зэрэгт Оросын холбооны улсаас одоо жуулчд манай аймагт загаслах дуртай байдаг. Манай аймагт ирж. За, энэ дэр зуршилж байгаа хүмүүс анхаарах хэрэгтэй байна. Энэ гадаадын иргэдийг одоо улсын тусгай хамгаалалттай газар тавиачиж загас агнуулах асуудал бол байгаа. Энэ тохиолдол одоо шууд гэмт хэрэг болж байгаа учраас одоо энэ дээр маш анхаарах хэрэгтэй байна. Ягаад гэвэл гадаадын иргэд маань Монголын хуулийг мэдхгүй, манайхаас одоо тэр хүмүүсийг дагуулж явж байгаа энэ газарчж явж байгаа хүмүүс маань тэнд дагуулж очиж одоо загас агнуулах асуудал гардаг.
ийм тохиолдолд одоо тэр гадаадын жуулчдыг одоо дараа нь шалгаж иргэн хариуц хүлээх асуудал яригдах болчоод байна. Мөн манай аймгийн иргэд ч гэсэн энэ улсын тусгай хамгаалалтаа газар зааг сарнихгүй байх тал дээр маш анхаарах хэрэгтэй байна. А мөн одоо улсын тусгай хамгаалалт хамаардаггүй бүсээс ч одоо энэ жил нэгч заагс одоо агнах зөвшөөрөл ирээгүй учраас мөн энэ дээр бол анхаарах хэрэгтэй. Улсын тусгай хамгаалалт газраас одоо бусад газар нутгаас саяны загсны үржилийн хориотой үйдч амун бусад үйдч одоо заг сарнисан тохиолдолд энэ маань зөрчил болж хуурж байгаа. Тэгээд зөрчлийн тухай хуулийн 7-гийн 6 зааснаар бол одоо хариуцлага хүлээлгэх ийм хууль дүрмтэй байгаа юм аа. Тиймээс одоо ард иргэд маань энэ асуудал дээр маш анхаарах хэрэгтэй байна. Сүүлийн үед ингээд сүүлийн жилүүдэд ер нь гол мөрний эрэг дээр одоо загас ахын зорилтоор одоо загас агнах хүмүүсийн тоо бол ихсэж байгаа. Одоо өөрөөр хэлбэл одоо манай энэ өлгийн төвд урсаж байгаа ховд голоос ч гэсэн одоо загас агнасан тохиолдолд одоо хариуцлах хүлээх үндэслүүд одоо бий болчиход байна. Тийм учраас энэ дэр бол ард иргэн маш анхаарах хэрэгтэй байна. Яагад гэвэл одоо урд нь болж ирсэн одоо яагад болохгүй байнг гэж асуудал гарч магадгүй. Энэ асуултанд бол дахиж би хариулъя. Энэ жил бол ахын зорилтоор ямар ч одоо нэгч загсны зөвшөөрөл одоо ямнаас шийдэгдэггүй учраас энэ бол энэ жил одоо загс агнах асуудал бол бүтэн жилийн турш 2020 он хүртэл бол хориотой байгаа гэдгийг та бүхэн ойлгох хэрэгтэй. А харин улсын тусгай хамгаалалтаа газар нутгад бол хизээч одоо загс агнахыг зөвшөөрдөгөө гэдгийг бас хатуу анхааруулмаар байна. Байгаль орчны мэрэгжлийнүүдийн тайлбарласнаар одоогийн байдлаар толб нуурнаас 20 тонн, ачит нуурнаас 12 тонн загсыг үйлдвэрийн зориултаар агнахыг яамнаас зөвшөөрсөн байна. Харин энэ жил ахын зориултаар загас агнах зөвшөөрлийг байгаль орчны яамнаас олгоог байна. Инхүү үржилийн үед Алтай нуурын улсын тусгай хамгаалалтаа газрын захиргааны зүгээс 2 сарын турш байгаль хамгаалагчдыг эргүүлээр ажиллаж зөвшөөрлгүй загас агнахаас үрсэн сэргийлэх гарах хэмжээ авч хэвлэл мэдээлэл болон цахим оршныг ашиг ард иргэдэд хууль бусаар загас агнахгүй байхыг сэрэмжлүүлэн ажиллаж байгаа талаар мэдээллээ. 2010 тогтсон төлөө табигат коргоо министрлэгийн жаа аймагмсны хэмжээсний бавлайт ан гусны жаа хуваарчхан сон бидний аймагмсны жаа тулба ачт гөл дээр тулба гөлдөө 20 тонна ачт гөлний 12 тонна жаа үйлдвэрийн зөрүүлтер бал гавлан авлаа хач цэвэрт нөтр авлаан чатар ал удангийн жан ахын зөрүүлтер нэг жан ахын зөрүүлтер авлаа их бал бизнес аймаг гээш гэнэ биелгэж бөлөнгөн жоог экинчи мана алтан чайдын төртөн чайдын бэрний алтан чайдын он бизнесний дийн жан Монгол гадарнд ит хара балгад жан авлаага тим саланган занда тим саланган сондохта мана халг көпчлөг осны көп байқау керек. Одынгий жаңегі көвінде біздің жаңегі азаматтар сырғалы дайын көліне жаңегі хотын қорғын көлдеріне көпінде жұғылшынмен жаңегі немен өздер демаспен көп балғаулығы барады. Осының бір жаңегі байқай кететін жер. Осын тұсқа ғамғалтыға кірген жерден қандай бір аң ауласа жаңегі қылмыстық қозғалатын заңында сондай көрсетілген. Ал басқа да жаңа тусқа қаңғалтан басқа жерден болғанда балық ауланған жағдайда және кемжесіне қарап жаңағы қылмыстық іс қозғалады. Аз мөлшермен жаңа ауланған жағдайда рұқсатсыз балықтың жаңағы жан бағасы дейді нөхін төлбір төлеп одан ары қарай жаңағы зөрсін тұқа қолымен ақ кемже алады. Көбінде халық осыны байқау керек. 2019 жылы жаңағы ерінге ешқандай ахын зорлықтар бал гавлайт дийдэн ишгандай зөвшөөрлөж байгаа хэрэгсэл. За сагсын одоо үржилийн үеийг эхэлж байгаа тохиол бүтүүд нь ард иргэдэд товч мэдээлэл хүргье. За Монгол Улсын амьтны тухай хуулийн 9-р зүйлийн 2-8 зааснаар жил бүрийн 4 сарын 1-ээс 6 сарын 15-нд хүртэл сагсын одоо үржилийн үед агнахыг хориулсан гэж заасан байдаг.
тухайн одоо загасны одоо үржилийн үед ангих юм бол тухайн одоо загасны зүйл ус хаюултай байдаг тул ард иргэд энэ хугацаанд загасыг одоо ангахгүй байх гэх хүсье. За энэ ард иргэд тухайн одоо хугацаанд одоо загасыг одоо ангах юм бол одоо зөрчлийн тухайн хуулийн одоо 7-р зүйлийн 6-гийн 4 заснаар тухайн одоо загасыг ангахд одоо хэрэгжилжсэн эд зүйл хураан авч тухайн загасыг зарсан тохиолдолд олсон орлогыг хураах мөн тухайн загас учруулсан хохирлын хэмжээ бий нөхөн төлбөрийг гаргуулах иргэнийг одоо 301 тэнцэх хэмжээний төгрөгөөр торгох хуулийн этгээдийн 3001-ийн хэмжээтэй төгрөгөөр мөн үүсч торгоно. За энэ хүү одоо үйлдэлийг одоо Улсын засгийн малт газрын төвд өгөх юм бол Монгол Улсын эргүүн тухай хуулийн 24-р зүйлийн 6 зааснаар тухайн одоо иргэнийг 5401-ээс 27,000 төгрөгийн нэгжлийн тэнцэх хэмжээний төгрөгөөр торох эсвэл 1-5 жил хүртэл одоо зорч хэрхэн хязгаарлах мөн 1-5 жил хүртэл хорих ялаа шийдэх юм хуультай байгаа иргэн тухай хуулиар. За энэ загасд одоо үржилийн үед болохоор загас одоо 20 дахин болж өсдөг юм судалгаа байдаг. За энэ загас одоо нэг одоо төрш шахт 100,000 хүртэл төрш шахдаг. Тухайн одоо 100,000 одоо 100,000 зөвхөн одоо 1,000 төрсөн болох 1 жараахаа болж өсдөг юм а. За ард иргэд одоо анхааруулж хэлэхэд одоо тухайн одоо хориглосон хугацаанд загасын үржилийн үед одоо ангахгүй байхыг хүсье. За энэ хугацаанд 4 сарын 1-ээс 6 сарын 15 хүртэл одоо бид нар тухайн одоо зөрчил одоо гаргуулах гэх талаас Алтай Төв Могдын байгаль сууц газрын томоохон нурууд болох Даян нур, Хотон нур нуруудад одоо хариуцдаг байгаль маш болно. Бусдад КС хариуцсан байгаль маш нарыг одоо 2 сарын хугацаанд одоо эргэл пост ажилтдаг. Мөн одоо аймгийн цагдаагийн газар, аймгийн менежийн ялтын газар, сумдын одоо байгаль ялтын юм байсаач нартай хамт одоо хамтарсан одоо хяналт хийж энэ одоо хориглосон хугацаанд нь одоо урчлах юм гэж бодож байна. Дэлхийн нийтээрээ 4 сарын 1-ээс 4 сарын 9-ний өдрүүдийг өс бүрийн эрүүл мэнд 7-1 тэмдэглэлийн өнгөрүүлдэг уламжлалтай байдаг байна. Монгол улс нь энэ оноос эхлэн албан ёсоор энэхүү аянд нэгдэж байгаа юм байна. Дэлхийн 6 хүний 1 буюу 1.2 тэрбум өс бүрийн залуучууд эзэлдэг байна. Өс бүрийнхэн гэж 10-аас 19 насны хүүхэд залуусыг хэлдэг байна. Манай аймгийн хувьд 2018 оны клиникийн үзлэгээр тэргүүлэх өвчлөл нь 1-дүгээр шүдний өвчин, 2-дүгээр хоол боловсруулах замын өвчин, 3-дүгээр шээс боловсруулах буюу бэлгийн замын өвчлүүд ихээхэн дамгаалдаг тухай мэрэгжилтнүүд онцллоо. Дэлхийн нийтээр 4-р сарын 1-ээс 4-р сарын 9-ний өдрүүдийг өс бүр үеийн эрүүл мэндийн 7 хоногийн аяныг тэмдэглэн өнгөрүүлдэг уламжлалтай байдаг байна. Монгол улсын энэ оноос эхлэн албан ёсоор энэхүү аянд нэгдэж байгаа юм байна. Дэлхийн 6 хүний 1 нь буюу 1.2 тэрбум нь өс бүр үеийн залуучууд эзэлдэг байна. Өс бүр үеийнхэн гэж 10-аас 19 насны хүүхэд залуусыг хэлдэг байна. Манай аймгийн хувьд 2018 оны клиникийн үзүүлгээр тэргүүлэх өвчлөл нь 1-дүгээр шүдний өвчин, 2-дүгээр хоол боловсруулах замын өвчин, мөн дараагийн шатанд шээс боловсруулах буюу бэлгийн замын өвчлөлүүд ихээхэн давмгайлдаг тухай аймгийн нэгдсэн эмнэлгийн мэрэгжилтнүүд онцлоо. Өс бүр үеийн эрүүл мэндийн 7 хоногийн хүрээнд олон төрлийн үйл ажиллагаанууд зохион байгуулагдаж байна. Энэ нь өс бүрийн насныхан тулгамдаж байгаа эрүүл мэндийн өвөрмс асуудлуудын талаарх олон нийтийн мэдлэг ойлголтыг нэмэгдүүлж анхаарлыг хандуулах, өс бүр үеийнхний эрүүл мэндийг хамгаалах, дэмжих эрүүл зан үйлийг төлөвшүүлэхэд эсэг их асран хамгаалагч олон нийтийн оролцоог нэмэгдүүлэх зорилготой байна. Энэхүү 7 хоногийн тэмдэглэх ажлын хүрээнд орон нутгийн эрүүл мэндийн байгууллагуудтай цахим хурал зохион байгуулж, өс бүр үеийн эрүүл мэндийн 6 чиглэлээр анхаарлаа хандуулж, тэдэнд чиглэсэн олон талт үйл ажиллагааг зохион байгуулж хамтран ажиллахыг уриаллаа. Өс бүрийн хүүхдүүд маань харьцангуй эрүүл боловч илүү их осол гэмтэлд өртөх, хүчрхийлд өртөх, мөн өвчлөл авах ийм өндөр эрсдэлтэй байдаг юм а. Иймээс та бүгд бид бүгднтэй нийлээд энэ өс бүрийн бидний ирээдүйн төлөө энэ аянд хамтдаа нэгдэж бид бүгднтэй хамтарч ажиллахыг уриалж байна. Өс бүрийн үлгийн усны хувьд өс бүрийн хүүхдүүдийн эрүүл мэндийн байдал ямар байна? Одоо амиа хорлогч гэдэг юм уу? Энэ төрлийн одоо гадны нөлөөтэй аваар бас
Би 2014 оноос хойш Өсвөрийн залуучдын клиникийн эмчээр ажиллаж байгаа. 2018 оны клиникийн үзлэгээр болохоор тэргүүлэх байранд бол шүдний өвчлөл, мөн хоол боловсруулах замын өвчлөл, дараа нь шээс боловсруулах одоо шээс бэлгийн замын өвчлөлүүд бол давмгайлан оролцож байгаа маа. Асуул гэмтэл бол мөн 1-2-оор байгаа. Одоо харцангуй одоо морийн уралдаан, дугуйны одоо мөн замын автослууд ал нэг яг тоогоор нь бол 1-2-оор бол байж байгаа маа. Мөн амийн хорлтын асуудал бол санамсаргүй байдлаар бол бас 1-2-оор гарч байгаа маа. Ерөнхийдөө бол манай аймаг бэлгийн хүчирхийллийн асуудал бол мөн 18 онд бол 10 хэдэн тохиолдол бол гарсан байгаа. За ингээд яг насанд хүрээгүй хүүхдийн хүчирхийлэл бол 3, насанд хүрээгүй охтын төрөлд мөн 8, за үр хөндлөлт бол 3 гэдээ гарсан байна. Тэгэхээр энэ тоо болохоор бид нар эксгүйн тоолт энийг цаашдаа эцэгээх мөн хүүхдүүдэд тавих анхаарал, халамжийг мөн хайрыг сайжруулах, хүүхдүүдэд оройн цагаар өөрийг нь ганцаараа явуулахгүй байх, мөн одоо гэртээ тэр хүмүүжлийн буюу тэр хүүхдэд илүү сайн одоо зан үйлийг төлөвшүүлэх, мөн ганцхан багш нар гэд ингээд үлдээж болохгүй, бид бүгд багш болон нийгмийн хүмүүжүүлэгч нар, эцэг эх, мөн эрүүл мэндийн салбар, цагдаагийн байгууллага бүх одоо хүмүүсийг ингээд ард түмнийг уриалж байна, хамтдаа байя. Бидний өсвөрүү бол бидний ирээдүй, ард түмний маань одоо Монгол улсын маань ирээдүй учраас та бүгд бид нартай хамтарч ажиллаач. Өг нь өсвөрүүг ингээд сэргийлэх боломжтой, хүүхдүүдийг ингээд зөв зан үйл төлөвшүүлээд зөв шиглэл рүү ингээд бид нар шиглүүлээд өгөх юм бол хүүхдүүд маань маш их одоо сайн юмыг дагаж ингээд хөгжих боломж бол бидний гарт байна. Тэгэхээр муу талаас нь бодох биш, одоо сайн талаар нь хөгжий, хамтдаа ажиллая, илүү их эрүүл өсвөрийг бүтээе гэж өнөөдрийн аяныг нэгдснийг мэдгэдэй. Ингээд та бүгд маань аяны хүрээнд ямар амжилт үзүүлсэн? Аяны хүрээнд бол одоогор сургуулийн бүх хүүхдүүд амарсан байгаа учраас бид нар илүү эцэгэгтэй ажиллах, бүх сургуулийн албан хаагч нарт энэ аяны хүрээнд өсвөр насны тухай мэдээлэл болон бүх өвчлөлийн талаар мэдээллийг хүргэнэ. Яагаад гэхээр эцэг эх хүн буюу албан хаагчийн гэр бүлд нь одоо өсвөрийн хүүхэд байдаг учраас эцэг эх би өөрөө мөн өсвөрийн хүүхдийн хүмүүжүүлэгч хариуцлагатай хүн юм байна гэдгийг үднэс энэ үйл ажиллагаа явуулж байгаа. Мөн хэвлэл мэдээллээр өдрө алхам манай сургуулийн эмч нар, мөн эрүүл мэндийн газрын мэрэгчлэгчнүүд, мөн манай төв өсвөр нэгдсэн эмчлэгийн өсвөрийн клиникийн төвийн эмч зөвлөгч нар мань одоо бүх албан байгууллагаар хүрэн мэдээллийг мөн ТВ-гээр өөр өөрийнхөө асан сэдвийнхаа дага өвчлөлийн талаар мэдээллийг та бүгдэд хүргэн ингээм хамтдаа үзэж мөн бид нартаа дэмжлэг үзүүлж хамтдаа ажиллацгаая гэж уриалмаар байна. Энд хүрээ сайн телевизийн оргил цаг мэдээллийн хөтөлбөр өндөрлөж байна. Баяртай үзэгчтэй.